Сүхбаатарын талбайгаас ердөө 300 метрт байрладаг Mobicom корпорацийн техникийн төв байрны нэг давхарт Mobi Data төв үйл ажиллагаа явуулж байна. Mobi Data төв нь олон улсын TIA 942 стандартыг баримтлан байгуулагдсан мэдээллийн нэгдсэн төв юм. Mobi Data төв нь цахилгаан тэжээлийн найдвартай их усүрээр бүрэн хангагдсан. Эрчим хүчний үндсэн хоёр их усүрүүд нь дата центрийн үндсэн тэжээлийг бүрдүүлдэг. Мөн аварийн горимд ажиллах N нэмэх нэг нөөцийн тэжээлийн генераторууд сэлгэн ажиллах зарчмаар холбогдсон байдаг. Нөөц тэжээлийн үүсвэрийн ард үл тасалдах цахилгаан хангамж болох UPS-уд тэжээлийн найдвартай байдлыг ханган ажилладаг. UPS-уудын тасралтгүй ажиллагааг гадаад батарей терминалууд дэмжин ажиллана. Тэжээлийн үндсэн шугам серверийн өрөөнд байрлах тэжээлийн зогсуурт залгагдах ба эдгээр зогсууруудаас өрөөний бусад зогсууруд тэжээгдэнэ. Мөн зогсуур бүр цэвэрлэгдсэн смарт төхөөрөмжүүд нь үл тасалдах цахилгаан хангамжуудын хооронд тасалдалгүйгээр сэлгэн залгалт хийх үүргийг гүйцэтгэдэг. Агарын температур чигшил тохируулах систем. Энэхүү систем нь халуун хөдөн агарыг сэлгэх зарчмаар өрөөний температурыг тогтмол 20-25 хэмд чигшлийг 40-55% барьж байх зориулалттай. Хүйтэн агарын урсгалыг нэвтрүүлэх өргөгдсөн шал нь агарын циклийг үүсгэж дулааны алдагдлыг багасгах ач холбогдолтой. Мөн Монгол орны сэрүүн цагаагаар зогтсон гадны хүйтэн агарыг хөргөлт болон ашигладаг free cooling дэвшилтэт системийг давхар шийдэж өгснөөрөө онцлогтой юм. Галын хамгааллын систем. Галаас хамгаалах нунтаг хорн нь хүчилт өргөж оролцсон химийн урвалаас сэргийж, шаталт дэмжигч бодисууд үүсэх боломжийг хаах зарчмаар ажилладаг юм. Орчны хяналтын систем. Өрөөний температур, чигшил, тоос, чичиргээ, ус алдалтыг мэдрэх мэдрүүлүүдээс гадна орчныг хянах камерын тусламжтай өрөөний хяналтыг тогтмол хийдэг. Сүлжээний нөөц холболт гадаад гарц. Өндөр хурдны интернет урсгал бүхий дөрвөн нөөц гарцтай бөгөөд сүлжээний холболтыг олон улсын стандартын дагуу найдвартай байдлыг бүрэн хангасан түвшинд хийж гүйцэтгэсэн. Мэдээллийн аюулгүй байдал. Mobi Data төв цахим халдлагаас хамгаалах болон халдлагыг илрүүлэх систем галт ханаар бүрэн хамгаалагдсанаас гадна мэрэгжсэн инженерүүд аюулгүй байдлыг ханган ажилладаг. Сүлжээ хяналт ашиглалтын төв нь Mobi Data төвийн хэвэн ажиллагаа сүлжээний найдвартай байдлыг 24 цагийн турш хянан ажилладаг.